Сайн байна уу? Энэ удаагийн видео хичээлээр та бүхэндээ зээлийн эрслэлийн сангийн залруулагчийн үлгийг танилцуулахар бэлтлээ. Активт өр үүссэн өдрөөс төлөлт хийгдээгүй тохиолдолд хугацаа хэтрэлт нас бөгөөд хугацаа хэтрсэн хоноос хамаарч ямар амжилт байх хоногийг зээл модулийн амжилт хэсэгт тохируулна. Ингээд сан залруулах гүйлгээг хэрхэн хийх вэ? Эрслэлийн сан модуль гүйлгээ сангийн залруулагчийн гүйлгээ. Тус залруулагчийн гүйлгээний дэлгэцэн сангийн төрөл. Систем сангийн үйлдвэрлэлийн активт харгалзах модуль бүрийг хөтөлдөг тул залруулах их модулийг заавал сонгоно. Зээл үйлдвэрлэлийн салбар тус бүрээр хөтөлдөг учраас төв салбар үйлдвэрлэл залруулах ангиллыг заавал сонгоно. Хугацаа хэтэрсэн ангилал залруулахын дүнг гараас хийж өгөх бөгөөд бууруулах залруулахаар бол хасах тэмдэгтэй. Өсгөж залруулахаар болвол нэмэлт тэмдэгтэй хийн. Гүйлгээний утгыг дэлгэрэнгүй бичнэ. Үйлдвэрлэлийн төрлийг сан, сангийн зардал, сангийн орлого, бусад орлогоор сонгох боломжтой. Сан. Жишээгээр хугацаа хэтэрсэн зээлийн ангиллыг 2 сая төгрөгөөр бууруулж залруулъя. Эрслэлийн сан лавлгаа, эрслэлийн сангийн лавлгаа дэлгэцнээс холбогдох талбар шүүлтээ хийгээд шалгыг хугацаа хэтэрсэн ангилал дээр сангийн зардал 500 мянган төгрөг, сан 3 сая төгрөг, сангийн орлого 1 төгрөг байна. Ингээд хасах 2 сая төгрөгөөр гүйлгээ хийх нь. Хасах тэмдэгтээ гүйлгээний бичлэгийг харъя. Гүйлгээний бичлэгт сингл балансжуулах данстай харьцдаг буюу 29-9 тэг данстай харьцна. Ийм залруулах хийхдээ сингл бичлэгтүүдийг нийт дүн балансжуулсан байхаар хэд хэдэн гүйлгээг хийх боломжтой. Сангийн төрлийг зээлээс сонгосон. За сангийн үлдэгдэл маань 2 сая төгрөгөөр буурч байна. За нөгөө талдаа сингл балансжуулах данстай харьцаж гүйлгээ хийх нэ. Ингээд гүйлгээ хийх. Гүйлгээ хийсний дараа лавлагааг шалгая. Хугацаа хэтэрсэн сангийн үлдэгдэл маань 1 сая төгрөг болж буурсан байна. Сангийн зардал. Одоо сангийн зардал маань 500 мянган төгрөг байгаа. Буюу сан бууруулахад үлдэгдэл маань хүрэлцэхгүй байгаа учраас боломжтой үлдэгдлээ сангийн зардлаа бууруулад зөрүү дүнгээр сангийн орлоготой харьцуулж хийнэ. Энэ гүйлгээний дэлгэц рүү оръё. Сангийн төлөө зээл салбар хугацаа хэтэрсэн ангилал сангийн зардал маань 500 мянган төгрөгийн үлдэгдэлтэй байгаа учраас хамжих үлдэгдлээр орууллаа. Сангийн зардал мөнгө гүйлгээний бичлэлээр сангийн зардал маань балансжуулах данстай харьцаж гүйлгээ хийгдэж байна. Амжилттай хийсний дараа лавлагаа шалгая. Сангийн зардал маань тэг төгрөгийн үлдэгдэлтэй болсон. Тэгэхээр зөрүү буюу үлдэгдэл сая 500 мянган төгрөгөөр сангийн орлогоо өсгөх гүйлгээ хийнэ. Сая 500 мянган төгрөгөөр нэмэлт тэмдэгтээ өсгөж байна. Сангийн орлого гүйлгээ хийх. Лавлагааг шалгая. Ингээд хугацаа хэтэрсэн сан маань сая төгрөгийн үлдэгдэлтэй болж буурсан. Сангийн орлого маань сая 500 мянган төгрөг болсон. Зээлийн эрслэлийн сангийн зардал нь хангалттай үлдэгдэлтэй болсон үед зээлийн эрслэлийн сангаас буцаасан орлогыг зээлийн эрслэлийн сангийн зардалд эргүүлэн хана. Активт байгуулсан сангийн мэдээлэл буюу тус залруулагчийн гүйлгээг буцаах боломжгүй учраас хэрвээ буцаах шаардлагатай болвол дахин залруулагчийн гүйлгээ хийж буцаана. Мөн жилийн эцсийн өндөрлөлтөөр эрслэлийн сангийн орлого зардлын гүйлгээ автоматар тэглээд явдаг байна. Анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа.